Би дуу би би хэ. Сайн байцгаана амьд өгчөөд таа. Шинэ өглөөний өмнө хөргийн өглөө бүр амьд өгээр болж байгаадаа баяртай байна. Тэгээд бүгдээ хийсний оршуухаа өмнө хамтдаа залбирцгаая. Их эцэмэн таньд баярлалаа. Шинэ өглөөний өдлөө танд талархж байна. Таны ариун үг өдр бүр бидэнтэй хамт байж биднийг урамшуулж, ятгахч, заа зөвлж өгөхөд тань талархж байна. Есүсийн нэрээр талархан залбирлаа. Аамен. За дуулал 37 дугаар бүлгэ. 1-6 дугаар бүлэг эхлэлийг уншаа. Ярам уултдагчас бол санаа бүү зов. Буруу үйлдгчд бүгэ хатаарах. Учрандд удахгүй өвс мэд харчин хатна. Урвал ногоо шиг хагдрын. Эзэнт итгэж цайныг үлд газар нутаг цууж үнэн з байдлын хоолоо болго. Эзэнт баярлагтун. Тэр чам зүрхний чинь нөхслийг өгнө. Эзэнт замаа даатах түнд итгэж найд. Тэвэл тэр биелүүлж өгнө. Тэр зөвд байдлыг чинь гэрлэлдэл шодрах хэрэг чинь үд үнд мэд кийгүүлнэ. Аамен. Дуулал 37 дахь бүлгийн 1 2 дугаар өчлөгийг харах юм бол яр муу үлдгчтэс бол сана бүуз ав, буруу үлдгчтэд бүг атарах. Учир нь тэд удахгүй өсмөт хоч яхат. Урвуулоога шиг хагдрнаа гэсэн байдаг. Буруу та хүмүүс, бозр муу хүмүүс амжилтанд хурц байгааг харах нь Давидын энэ байдал маш их хүн төр тусч байсан талаар гарч ирнэ. Ягаад ягаад бозр муу хүмүүс боруу хүмүүс амьдсан төрэд baina. Ягаад дандаа бозр муу аргаараа ажил хэрэгэ бүтээж чаддаг юм болоо гэж давид бодсон. Одооч бас бид заנדה ийм талаар бас тааралдаж бас боддог. Шодорхос замаар хөлжин цэцгэлж байгаа хүмүүсийг харах нь үнэхээр хэцүү байдаг. Шодор бас хүн өөдөл төвжээд байдаг. Эсэргээр эзэн тэтгдэг шодоргаар хөдлөмрөл байгаа хүнд бүтэлгүүдэд байгаа харахта давид энэ бүлэг дээр маш их шалсан талаар битсэн байдаг. Энийг ойлхын маш хэцүү. Гэхдээ энэ бүхнийх нь тунган бодгодо Давид 73 дахь бүлэгт Асафин төгөлттэй аялханд төгөлт гаргасан байна. Энэ юу гэвэл буруут хүн өнөдр цэцэг мэт урга цэцгэлж байсан ч гэсэн тэдний цаг нೀರ್хэд өвс мэт хагдрах ууны холно гэсэн. Тэгэхээр буруут хүмүүс шударга бусаар амжилтанд хүрснийг харах бүрдэ биднад зүгээр л бурханд үлдэх хэрэгтэй. Цаг нь болоход бурхан өөрөө өөрө шийтнэ. Бид нар буруут хүмүүсийг одоогийн амжилтанд биш Харин ирээдүйн төгсгэлийг нь харах хэрэгтэй. Тэд нарын төгсөл ямар байхыг та бодоод үзээрэй. Та тэдэнд атаархах биш, харин бидний баялаг Тэнгэрт байгаа гэдэгт итгээрэй. Тэд Тэнгэр дэх баялагын талаар оخت боддгоо юм аа. Ингээи 3 дугаар шлтл төр эзэнт этгээж сайнэг үлд газар нутагт сууж үнж байдлыг хаоло болгоо гэсэн байдаг. Тэгэхээр шудраг бус хүмүүст атаархах биш, харин Бурхандаа итгэж сайнэг үлд шамдах тал руу энэ талар явж учир нь бурхан тэр хүмүүсийг хожим шударгаар шууд тэд нар хүмүүсийг мэхэлж чадсанч бурхныг бол хязээж мэхэлж чадахгүй юма дөрөвдөөр шилдэр эцэнт баярлагтун тэр зам зүрхний хүс... хүслийг өгнө та бид нар бурханд талархаж магтаж алдаршуулж амьдрах учиртай яагаад гэвэл тэр бидний зүрхний хүслийг гүйцэтгэж өгөх болно магдгүй таны ажил бизнесийг өвөхгүй байгаа ч юм шиг санагдаад гэвйтэй бурхан бидэнд өөрийн сүнслэг ивэл айл хэдийн өгсөн гэдэг та битгий мартаа. Бидний даац чадах хэмжээгээ бидний дээрээс сүнслэг ивэл юула хасгасаар байдаг. Харин энэнийх нь хариуд эзэн талрагаж амьдрахстай юм аа. Би зөвхөн талрахд амьдрал зогсохгүй өөр нэгэн зүйлийг хийж болохыг тавдгаар ослоос харцгаая. Эзэнт замаа даадах, төвөнд итгэж найд, итгэл тэгвэл тэр би илүүж өгнө гэсэн. Давид бидэнд энтэр зөвлөж гэнэ маш олон итгэжнэр бурханд өөрсдийн замыг бүрэн даах чаддаг. Бид бурханд өөрсдийн замыг даатаж цаг хугацаагаа өгөх хэрэгтэй. Бурхан бидний амьдралд сайнэр ажил та бүх эргэлзээр. Яагаад гэвэл бурхан бол сайн. Бурхан хизээч биднээс урагдахгүй бидний хамгийн дотны найз маань. Тэр бидэнд хайртай учраас харицаатай байхыг хүсдэг. Бурхан таныг намааг өөрийнхөө авардаа багтааж байхыг хүсдэг. Тийм учраас бид өөрсдийн замыг бурханд даатгаж байх учиртай юм. Өнөөдрийн үг таньд амьдралд бурхны гайхамшигтай үннийг илчилж өгсөн гэдэгт итгэж байна. Ингээд энэ үн түрээ дөнөөдрийн өдөр бүрийн амьд үгээр цагаа өндөрлцгөөё. Маргааш шинэ цагтаа дахин уулзъя. Гээд бүгдэрэй эсний оршууд залварцгаая. Их эзэм нь танд талархж байна. Өнөөдрийн үгээр бид бас энэ өдрийн турш халахд та бидэнтэй хамт байгаарэ. Та өөрийнхөө сайн төлөвлөгөөний дагуу биднийг ашиглаж а Өмнөхөө ариун сүмс төр хөтлөнд дагуулах бол тухай. Есүсийн нэрээр талархын залбирлаа. Аамен.